Өмнөговь аймгийн хэмжээнд аялал жуулчлалын чиглэлээр нийт 23 жуулчны бааз үйл ажиллагаа явуулж байгаагаас Говь Гурван сайхны байгалийн цогцолбор газар нутгийн хэмжээнд 7 жуулчны бааз, 29 гэр буудал, 7 гэр шоп үйл ажиллагаа явуулж байна. 2018 оны аялал жуулчлалын улиралд тусгай хамгаалалттай газар нутагт нийт 28,522 жуулчин ирсэн бүртгэл байгаагаас 17,251 нь гадаадын жуулчин, 11,271 нь дотоодын аялагчид байна. Тусгай хамгаалалттай газар нутагт гадаад жуулчин 3000 төгрөг, дотоодын аялагчид 300 төгрөгөөр нэвтрэх тасалбар авч аялна. Зүүн Сайхан уулан дахь ёл мухар шивэрт Хавцгайтын амууд болон Хонгорын голд тусгай хамгаалалттай газрын байгаль хамгаалагчид нэвтрэх тасалбар таслан ажиллаж байна. Говь Гурван сайхны байгалийн цогцолборт газрын аялал жуулчлалын гол зорин очих газруудад хог хаягдлын менежментийг дараах байдлаар төлөвлөн ажиллаж байна. Үүнд Зүүн Сайхан уулын ёлын амаас бусад газруудад төвлөрсөн хог хаягдлын цэггүй, өөрөөр хэлбэл аялагч бүр хог хаягдлаа зориултын хогийн уутанд хуримтлуулж, төв суурин газрын хог хаягдлын цэгт хаях менежментийг барин ажиллаж байна. Аяллын зам урт, буцаж гарч амжилгүй бүрэнхий болох, орой нар бууснаас хойш ан амьтан усанд орох, уулын амны мөс их хэмжээгээр хайлж байгаагаас цөмөрж, бэртэж гэмтэх зэрэг эрсдэлт шалтгаануудын улмаас ёл, мухар шивэртийн амуудад орой 18 цагаас хойш нэвтрүүлэхгүй байгаа тул аяллын цагаа зохицуулахыг анхааруулж байна. Аялал зугаалгын цаг ирсэнтэй холбогдуулан дотоодын аялагчид анги хамт олон, албан байгууллага, гэр бүлээрээ байгалийн сайханд аялаж чөлөөт цагаа зөв зүйтэй өнгөрүүлж байгаа нь сайшаалтай ч тусгай хамгаалалттай газар нутгийн хамгаалтын дэглэм горимыг зөрчих, ариун цэврийн байгууламжийн хаалтыг эвдэх, цонхыг хагалах, хаалганы бариулыг ховголох зориултын цэгт бие засахгүй хөрс бохирдуулах, идсэн уусан зүйлийнхээ сав боглоо буудал хэрэглэсэн салфетка, татсан тамхиныхаа ишийг хаях зэргээр зөрчил дутагдал гаргасаар байна. Иймд аялагчдаа гутлын мөрнөөс өөр ул мөр үлдээлгүйгээр эко аяллыг дэмжиж байгалийн сайханд эрүүл мэндэдээ үнэгүй хөрөнгө оруулалт хийж аялацгаая. Дэлхий зөвхөн бидэнд биш, бидний ирээдүй үр хоочдод харьяалагдах болно. Говь Гурван сайхан байгалийн цогцолборт газрын хамгаалтын захиргаа.